Ирхэн үзэгчдэд бид 3 дахь зочноороо нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгч Говь Сайхныг урьлаа. За, ажил их вэ нүү? Ажил их байна. Сайхан амарч байна. За, хоёлаа таны одоо нийслэлийн орон сууцны корпорацийн дарга байхад эхлүүлсэн энэ ажлыг эхэлж ярил л да. Сайхан өмнөх зочин ярьлаа, гэр оролтын асуудлуудыг ярьлаа. Баянзүрх дүүргийн хувьд бол амаргүй асуудал байна. Зөхватар дүүргэд хийж байгаа дахин төлөвлөлтийн маш олон ажлууд байна тийм үү? Тэгж. Аа, гэр оролтыг байш орол болгох, хувиргах энэ үйл явц ямар үр дүнтэй үргэлжилж байна? За, Улаанбаатар хотын маань нийт одоо айл өрхөхийн бараг 53% нь одоо орон сууцнд 47% нь одоо гэр оролт байна. Тэгэхээр энэ гэр оролтын хэрэгтэй яаж орон сууч болох уу гэдэг асуудал Улаанбаатар хотын бас тулгамж байгаа асуудал. Үүнтэй холбогдоод агарын бохирдол, өрсний бохирдол, тэгэл иргэдийн ая тухтай амьдрах орчин нөхцөл гэдэг олон ийм үр дагавартай асуудлууд байдаг. Тийм учраас ялангуяа Улаанбаатар хотын энэ агаар хөрсний бохирдлыг бууруулах, төгжрлийг бууруулах чиглэлд Улаанбаатар хотод ийм 6 дэд төв гэр оролтын бүсэд төлөвлөж байгаа. Тэгээд энэ төлөвлөгдсөн 6 дэд төвөөс одоо баян хөшүүдийн төв, сэлэв дэд төв юм. Одоо дэд бүтцийн ажил, бүтээн байгуулалтын ажил бүрэн 100% дууссан. Тийм учраас энэ дэд төвөө төшөглөж орон сууцчлах ажил руугаа бид орж байгаа. Дэд төв маань одоо цэвэр бохоор цахилгаан дулаан бүгдийн зэрэг. Тийм. Ерөөсөд дэд бүтцийн бүх ажлууд нь бүрэн цогцоор замтайгаа, дээрэс нь одоо нийгмийн зарим барилга байгууламжтайгаа хийгдэж байгаа. Бүр төвийн усны систем мэтрэлүүл холбогдохгүй тийм үү? Холбогдож байна уу? Ер нь холбогдож байгаа. Одоо цэвэр бохоорууд нь бол одоо төвийн системд холбогдоод дулаан бидас их үсрээр дулааны станц барьж үлдээх юм уу тийм. Ердөө энэ дэд бүтцэл хийж чадахгүй болохоор энэ олон жил гэр оролт хилчээд баш орол руу хувирч чадахгүй байсан тийм үү? Тийм. Одоо өмнө нь одоо гэр оролтын дахин төлөвлөлт гэдэг нэг бараг 10 орчим жил явсан. Баахан айлыг чөлөөлчөөд байшингаа хувирч чадахгүйсэн. Тэгэд байшингаа хэд хэдэн шалтгаантай. Одоо өмнө нь бол иргэн аж ахуй нэгж хоёр хоорондоо харилцсан тохиролцож төр ишээ оролцдгоо төр одоо төсөл хэрэгжүүлэгчийн батламжийг олгодог. Ингээд төсөл хэрэгжүүлэгч өөрөө газраа чөлөөлдөг, иргэнтэй газрын хүн дээрээ харилцсан тохиролцдог ийм байсан. Гэтэл одоо зарим компаниуд, дийлэнх одоо энэ дахин төлөлтийн төсөл хэрэгжүүлж байгаа компаниуд маань одоо газраа чөлөөлчөд иргэдэд тухайн төсөл хэрэгж дуусах хүртэл төрөөсөө төлбөр амлалтдаг. Энийг гүйцэтгэж чаддаг. Баахан айл охироочтой. Тэгээ ихний нэг жилээ өгч явж байгаа л хоёр төслөөс байхгүй болчтой. Нэг бол 19 давхар барилгыг 4-5 жил барьчдаг. Ингээд тэр орчмын айлууд нь хизээ барилга баригдаж дуусан тодорхойгүй юм нөхцөлөлт байдаг. Дээрэс нь төр бас дэд үтс тавих ажлаа хариуцдаг. Гэтэл дэд үтсийн ажил дээр хангалтгүйсэн. Жил болгон ингээд баг хэмжээний мөнгө төсүүлж тавиад ингээд дэд үтс нь бүрэн хийгддгүү. За дараагийн нэг шалтгаан бол одоо тухайн төсөл хэрэгжүүлэгч компани төслөө бус өөр компанид одоо дамжуулаад одоо зарчдаг. Нөгөө төл нь анх байсан төлөвлөлтөө өөрчилдөг. Цэцэрлэг байсан газар тийм цэцэрлэг байсан газар дахиад орон сууц төлөвлөлдөг. 7 давхар байсан газар 16 болгодог. Ингээд нөгөө анхны төлөвсөн төлөвлөлт алдагдаад энэ дахин төлөлтийн барилгажуулах үйл ажиллагаа ингээд алдагдаад эцсийн дүндээ иргэд тохирдог. Газарчгүй, орон сууцчгүй ийм тохиолдол байдаг. За хоёулаа гой зэгцтэй мэдээлэл хүмүүст өгье. За сэлэв төв аль аль тойрог хүрээг хамарч орон сууцчлах ажлыг хийгээд эхэлсэн байгаа бай. За сэлэв дэд төв дээр Сүхбаатар дүүргийн 14 дэх өрөө, Чингэлтэй 14, 18 гээд нийтдээ 158,000 буюу 2000 гэр оролтыг чөлөөлсөн. Тэгээ 2206 нэгж талбар айл өрхийн газрыг чөлөөлөх ажил руу орсон. Ингээд өнгөрсөн 4 сарын хугацаанд бид нар 1460 айлын газрыг айлтаа хилцэл хийгээд нөхөн олгорыг нь дансанд нь хийж өгөөд ингээд гэрээ хийгээд газрыг нь авцсан гэсэн. Тэгэхээр одоо бид нарт дараагийн нэг 800 айлын газрыг энэ жилдээ багтааж чөлөөлөх ажил явагдаж байна гэсэн. За айлууд газраа өгөхдөө ямар тохиролцоогоор одоо жишээлбэл хідэн өрөө байр ямар хэмжээний газартай дүүцдэг ч юм эсвэл байраар солиод байгаа мó нөхөн төлбөрийн мөнгө аваад байгаа мó төр төрөөсөх байранд байж байгаа
ашиглалтанд орохоор нүүж ороод байгаа юм гэдний бас илүү дэлгэрэнгүй мэдээл тагвач. За энийг тайлбарлахаас өмнө сая өнгөрсөн 2023 оны 12 сард Улаанбаатар хотын төвчрлийг буруулах, гэр хорооллыг орон сууцчлах гэдэг хууль батлагдсан. Энэ хуульд өмнө одоо энэ бүтээн байгуулалтын ажилтай холбоотой дэд үтсийн ажлууд хийхтэй холбоотой газар чөлөөлтийн ажил явагдахад газрын одоо чөлөөлөх юм хууль эрх зүйн зохицуулт байгаагүй. Яагаад гэвэл манай улс чинь иргэд газраа өмчлөөд авчихсан байдаг. Ингээд тухайн байршил дээр 1-2 иргэн газраа өгөхгүй гэсэн тохиолдол төсөл тагцдаг юм байсан. Тэгэхээр энэ хуулиар газрын харилцааг зохицуулж өгсөн. Ингээд нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэж иргэдийн 70% нь тухайн төсөлд хамрагдахыг хүсвэл үлдсэн 30% нь жишиг үнээр нөхөн олгортойгоор газрыг чөлөөлнө гэдэг ингээд зааж өгсөн. Тэгээд ямар ямар газруудыг одоо нийгмийн зайлшгүй хэрэгцээнд хамруулах вэ гэдэг дээр одоо дэд үтц эмнэлэг сургууль барих гэж ингэж явж байгаа. Энэний хамгийн сүүлд нь дэд төв гэдэг ойлголтыг энэ хуульд оруулж гисэн. Тэгэхээр энэ дэд төвийн хүрээнд орон сууцчлах үйл ажиллагаа бол одоо хуультай болсон газар чөлөөлтийн зохицуулттай болсон гэсэн. Ингээд иргэдийн газрыг авахдаа тухайн хуульд 3 хэлбэрийг одоо тусгаж өгсөн. Нэгдүгээрт иргэн та газраа бэлэн мөнгө өргөж болно. Хоёрдугаарт тухайн төсөл хэрэгжилт дуусахаар байсан өөрийнхөө байсан газар баригдсан байрнаас байр авч болно. Тэр байр ашиглалтанд орох хүртэл хугацааны түрээсийн төлбөрийг одоо нийслэл хариуцна. Жишээ гүнээр Улаанбаатар хотод 2 евро, 3 евро байрны сарын дундч түрээсийн төлбөрийг төлнө. Гуравтх нь болохоор та газраа орон сууцаар шууд сольж болно гэдэг. Ийм 3 хувилбар явсан. Одоо яг сэлбэрдэд төвийн хүрээнд энэ 1460 айлын хувьд бол за нэг 95 орчим орн бэлэн мөнгөөр газраа өгье гэдэг сонголтоо хийгээд тэгээд өөрснөө амьдрах байраа сонгоод бодлоо судалдаж байна. Бэлэн мөнгө гэхээр метр квадратын хэдэр ах вэ? Би бас тэрийг сонихморсон юм даа. Зах зээл дээр байрны үнэ бол маш өндөр болсон маш. Тийм, зах зээл дээр байрны үнэ өндөр болсон. Тэгээд сая энэ газар чөлөөлтөн дээр бид нэр газрын үнэлгээнд дээр бас урд өмнө хийжсэн үнэлгээнээс бас яг иргэнлэг илүү ээлтэй тийм үнэлгээний аргачлалуудыг сонгож авсан. Тухайлбал одоо олон улсын одоо газар чөлөөлтийн үнэ дээр хамгааллын бодлого юу? Иргэнийг одоо байгаа амжиргааны түвшинд дордуулахгүй байх аль болох үнэлгээ өөртөнд иргэн талтай байх талаас нь одоо тухайн үйл хөдлөлгөрөнгийн одоо элэгдэл оролтыг тооцох 20 жилийн өмнө барьсан байсан ч гэсэн өнөөдөр барьсан барилгын зах зээлийн өртгөөр нь тооцож байрын ашигмдах амны орон сууцыг үнэлж байгаа. Тэгэхээр нэгдүгürt газрыг үнэлж байгаа. Газрын үнэлгээ ихтэй 3 янзын үнэлгээ гаргасан. Нэгдүгürt төв зам дагуу байгаа ихний нүүрний ашаанууд үнэлгээ нь 1 өндөр 1 метр квадрат нь 300 80,000 төгрөг. За, хоёрдугаар игнэнээс ихсүүлээд одоо тэгш талбайтай уулын одоо ингэр хүртэлх байршил болоод 240,000 төгрөг. За, тэгэд дээшээ уулын одоо ингэрээр байгаа энэ айлуудад 175,000 гэдэг юм. Ингээд гурван өөр төрлийн үнэлгээ гараад тэгээд дээр нь байгаа үл хөдлөхөрөнгөний үнэлж байгаа. Дээрэс нь тухайн айл бизнес эрхэлдэг бол бизнесийн орлогыг давхар бас үнэлж байгаа. Хэр сэтгэл ханамжтай энэ хүмүүс? Одоогийн байдлаар энэ 1460 айлаас үнэлгээтэй холбоотой ямар нэг гомдол санал бол ирээгүй. Иргэд бол үнэлгээндээ сэтгэл хангалуун байгаа. Одоо сэлбэрдүүд төр одоо энэ сэлбэрдүүд маань бол юу шүү дээ одоо 7 бодол 6 бодол орчмын айлууд гэсэн. Тэнд одоо өмнө нь ашаа байшингийн үнэ 80 сая орчимтай байсан. 80-аас 90 саятай байсан бол саяын үнэлгээгээр иргэд ихний ундчаар 170 сая орчмор ашаа байшин үнэлгэж байгаа. Тэгэхээр иргэд маань нэг орон сууцанд ороод дээрэс нь бага өрийн машин авдаг юм уу? Ихэнх тохиолдол нь тийм байна гэсэн. Мөнгөөр аваад байгаа нь бас тэр юм байна тий. За зөв. Хоёрдугаарт хавар ингээд явж байхад тэр хавар айгүйх тийм тоос шаруутай бүтээн байгуулалт өрнөд харагдаад шээ. Барилгын ажлууд хэдэн хувьтай явж байна? Айлууд одоо энэ хүүтэрж байхад орон сууцанд орж амжиж байна уу? За бид нар сая энэ жилийн нийслэлийн төсөвтнийг 250 тэрбум төгрөгийг одоо энэ газар чөлөөлтөнд зориулж тавьсан. Тэгээд яг өнөөдрийн байдлаар нэг 233.6 тэрбум төгрөгийг энэ 1460 айлтаа бол олгочоод үлдсэн айлууд дээр бас энэ газрын
төлбөр төр, нөхөлбөр төр мөнгө дутсан. Тийм учраас одоо энэ удаа хийгдэж байгаа нийслэлийн эрх төлөвийн төсвийн тодтгол төр энэ үлдсэн айлуудын газар чөлөөлтийн мөнгөийг тавьж өгч байгаа. За эхний чөлөөлөгдсөн айлууд бол одоо орон сууц аваад бүгд дийлэнх нь одоо нэг 70-80 орчим хувийн нүгэд явчихсан. Одоо бидний хийж байгаа ажил энэ айлуудын үлдээсэн одоо хэрэгцээтэй зүйлсээ аваад үлдээгээд явсан байшингийн суур гэдэг тэр хавийг цэвэрлж барилгачлалын талбайг одоо барилгуулахад бэлтгэх ажил явагдаж байна. Дээрэс нь нүхэн жорлонгуудыг одоо ариутгаж халдваргүйжүүлэх энэ ажлууд явагдаж байна. Эсвэл энэ 100 айл хавар байсан уу нэг тийм байшин баригдаад байгаа. Тийм 100 айл дээр манай 100 айлын өөр төсөл үү? Энэ нөгөө ашиглалтын шаардлагын гол сүцгээд 100 айлын цагаан байрнууд гэдэг нэрлэгдсэн. Аа, тэрийг буулгах шин дээр. Тэрийг буулгаад шинээр барих ажлыг манай нийслэл орон сууцны корпорац бас хэрэгжүүлж байгаа. Аа, за энэ хоёр өөр төсөл. Хоёр өөр төсөл. Нэг нь гэр оролтын дахин төлөвлөлт, нөгөөх нь хуучирсан байшина буулгаад шин байшин барих. Тий, буулгаад шин байшин барих. Тэгвэл аа би тэнд нэг бүтээн байгуулалт харсан. Тэр бол ашиглалтанд орж байгаа юм тийм үү? Тэр төслийн хувьд бас ингээд чи бас 7-8 жил баг тогтмол жил болгоно. Гүйцэтгэх сонгон шалгуулдаг. Тендерт баг 30 удаа зарлсан. Кампа оролцдгоо. Яагаад тэгэхээр доторх айл нэг газар нь баг ингээд төсөл хэрэгжүүлэгч компанид бол одоо ашиг багтай ийм учраас компаниуд оролцдгоо гэсэн. Тэгээд энэ дээр бид нар бас одоо НОСК дээр 2023 оны 6 сард бас энийг менежментийн хувьд өөрчлөлт хийгээд компани сонгон шалгуул гэдэг даалгавар ирсэн. Тэгээд үүний дагуу бид нар 6 сарын дотор төсөл хэрэгжүүлэгчийг сонгон шалгуулад одоо сая жилийн хугацаанд одоо энэ 11 сард ихний 3 блок байшин ашиглалтанд орох гэж байна. Зөв. Тэнд 300 айл амьдарчсэн нийтдээ 1400 орчим хүн амын асуудал байсан. Дээр үед бас нэг хан уул дүүрэг хавцаа бас яг ингэж жижигхэн юу нэхмэлийн шаардлагатай байлаа. Тийм нэхмэлийн. Бас яг ингэж дахин төлөвжсэн. Тэрний л жишээ юм байна шүү дээ. Тийм тэрний. Одоо ер нь нийслэл дахиад яг ийм дахин байшингийн нураагаад оронд нь шин барилга барих ийм эрэлт шаардлагатай орон сууцтай айлууд хэр олон байдیں۔ НОСК энэ дээр үржлүүл ажиллах шаардлага бий байх тийм үү? Тий. Нийслэл дээр нийслэлийн орон сууцны бодлогын газар дээр энэ ашиглалтын шаардлагын орон сууцнуудыг дахин барилгажуулах энэ төслийг хариуцаж явуудаг. Ингээд нийслэлд бол энэ чинь яг мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарсан 150 орчим ийм ашиглалтын шаардлагын орон сууц байгаа. Тэгэхээр өнөөдрийн хувьд энэ дахин барилгуулах энэ төсөл сонгон шалгуулах ажлыг төр зогсоосон байгаа. Яагаад гэвэл Улаанбаатар хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө 2040 одоо утгагүй улс их хурлаар орж батлагдах гэж байгаа. Тэгэхээр үүнийг батлагдсны дараагаар тухайн тусгагдсан хөгжлийн ерөнхий төлөвлөгөөтэй уялдуулж одоо барилгуулах энэ төсөлө зарлахаар бэлтгэл ажил хангагдаад явж байгаа. Нийслэлийн орон сууцны корпорацийн хувьд бол нийслэлийн орон сууцны бодлогыг хэрэгжүүлэгч байгууллагын хувьд одоо төсөл хэрэгжүүлэгч сонгон шалгаагүй удаж байгаа хүндрэлтэй ийм төслүүдийг сонгож авч төслийг хэрэгжүүлдэг. Бүхэл бүтэнийг улсын нийслэл мөртлөө бид нар ингээл өвөлтөө уфтаатай, зун хавар намартай, хөрсний бохирдлын асуудалтай гэл ингээл энэ олон асуудлуудыг зэрэг шийдэх юм ер нь дахин төлөвлөлт гэж хүмүүс яриад байгаа шүү дээ. Нийслэлээс хэр их хөрөн мөнгө тавьдیں۔ Яад ингээд нэг бусад улсын том нийслэлүүд чинь ингээд нэг амсгаагаар маш гоё болгочих чадахгүй байгаад байгаа шалтгааны та юу гэж бодно? За түрүү хэрэгцээ өмнөх хийгдсэн алдаануудыг одоо нийслэл цаашд давтахгүй байа. Энэ гэр хорооллыг орон сууцчуудах бодлогын үед шинчилт хий гэдэг шинчилт хийгдэж байгаа. Одоо Нямбатар засаг дарга одоо хотын даргын ажлыг авснаас хойш энэ дээр бодлогын шинчилт хийгээд ингээд бид одоо энэ гэр хорооллын дахин төлөвлөлт гэж нэрлж байгаа энэ төслийг зогсооё. Бид дэд үзэсгүй газар ер нь төсөл хэрэгжүүлэх энэ батламжийг олох болио цааш. Бид эхлээд дэд үзэсгийн ажлыг хийж дуусгаад дээр нь энэ газар чөлөөлтийн ажлыг одоо хувийн хвшилд даатгаад бас энэ бол хангалтгүй байна. Төр өөрөө энэ газар чөлөөлтөн дээр оролцъё. Тэгэхгүй бол энэ хугацааны хувьд дээрэс нь хэрэгжүүлэх одоо чадамжийн хувьд бол энэ бэрхшээлтэй байна гэдэг батлагдсан. Тийм учраас яг одоо энэ дид төвүүдийг төшөглсөн. Дид үтсэн нэгэнд хийгдсэн байгаа энэ байршил дээр одоо сэлэв дид төв дээр ихэд 20 оноос ерхий сайд очижсэн. Ерхий сайд тийм урж өдр. Тийм. Ирсэн. Сэлэв дид төв дээр ихэд 28 мегаватын дулааны станц баригдсан.
одоо бол 12% нь л хүчин чадалгаа 12% ашиглаж байна. Цаана одоо 78% нөөц байдаг. Гэтэл гэр орлын хайлуудад энийг өөх боломжгүй. Тийм учраас барилгажуулах ажлыг эхлүүлж байгаа. Ингээд дэд үтцтэй энэ газар дээр төлөвлөлтийг нь хийе. Одоо өмнө нь бас гарч ирсэн дутагдал бол төлөвлөлтгүй яваад байсан. Төлөвлөлт алдагддаг. Тийм учраас энэ 158,000 дээр бид нэг 12,000 айлын орон сууцны зураг төслийн төлөвлөлтийг бүрэн зураг дуусгасан. Инхлээр газар чиглэлтийн хот хийж өгөөд, дэд үтцийн тавьж өгөөд, зураг төлөвлөлтийн хийж өгөөд ингээд нийслэл гадаад бонд босгож байгаа. Энэ удаагийн 158,000 дээр 12,000 айлын орон сууц барихад 1.7 их 80 орчим төгрөг шаардлагатай. Тэгээд нийслэл засгийн газрын баталгаатай гадаад бонд босгох эрхээ улсын засгийн газар улсын их хурлаар баталгаажуулж авсан. Ингээд гадаад бонд. За тэгвэл нийслэлийн үндсэн төсөв рүү орохгүйгээр бонд тусаж энэ асуудлаа шийдэж байна. Чи бонд чинь цаашаа өгөөж өгөх хэвээр энэ ашиг ханаас нь гардаг юм бол. За энэ 12,000 айлын орон сууц баригдлаа. Ингээнгүүт энэ 12,000 айлын орон сууцыг бид нар худалдан борлуулахгүй. Дараагийн газар чиглэлтэнд газрыг орон сууцар солих ажил руу оруулж байгаа. Оруулахар төлөвлөж байгаа. Тэгээд одоо зэрэгэлдээ энэ чингэлтэй хайлаас одоо 32-ийн тойрог орчим дэмжигч телевизгээ энэ газрууд руу газрыг орон сууцаар солих энэ хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Тэгэхээр эндээс нийт газраа өгч орон сууцанд 12,000 айланд орон сууцанд орж байгаа айлын газар маань 700 га орчим талбай чөлөөлөгдөв. Тэгэхээр энэ чөлөөлөгдсөн газар дээр газрын менежмент хийх гэж байна. Газрын дуудлага худалдаа томоохон тэндээс орлого олоод бондо эргэн төлөх юм байна. Тийм үү? За ойлгомжтой. За тэгэд за сэлбэтэд төвшиг ийм төвүүд ойрын хугацаанд хичнээн бий болж ээж дараа дараагийн ажлууд явагдах юм. Дээрээс нь ерөөхдөө хэрэг хугацаа шаарддаг. Тэр бас хэч хул. За одоо энэ дэд төвүүдийн ажлуудаас 6 дэд төв төлөвлөсөн байгаас 2 нь бол 100% дууссан. Дамдарч дэд төвийн ажил нэг 57-аас 60% явж байна. Ингээд толгойд дэд төвийнх нь 30-орчим%. Цаана нь үлдэж байгаа шараа дэд төв дэмжигчийн дэд төвийн ажил одоо үлдэж байгаа. Тийм учраас энэ дэд төвүүдийн ажил бол ойрын 3-4 жилийн хугацаанд хийгдэд дуусна. Одоо дамдарч дэд төв бол эх онд 2025 онд бүрэн ашиглалтанд орчихно. Ингээд дэд төвүүдэд төшөглсөн орон сууцчлах төслийг одоо сэлб дэд төв төр жишээ авахад 12,000 айлыг бид нэр 2-3 жилийн хугацаанд барьж дуусгахаар төлөвлөж байгаа. Тэгэхээр ойрын 4-6 жилийн хооронд энэ 6 дэд төвдийг төшөглсөн гэр орон сууцчлах төсөл маань үе шаттайгаар ингээд яваад байна гэсэн. За тэгвэл ийм амаргүй ажлыг таас эрхэлж байгаа тодорхой хэмжээний гацаатай асуудалтай байсан асуудлуудын шийдлийг олоод ажиллаж байгаа юм хүү юм бэ. За таны цааштай ажил амжилт хүсье. За баярлалаа.